Аав ээжүүд хүүхдүүдтэй ажилтай байна. Завгүй даа гэх үгийг олон хэлдэг. За, тэд хүүхдийнхээ төлөө цаг зав бүхнээ зориулж ажилдагч чин сэтгэлээсээ ярилцах нь чухал байна. Ярилцахгүй байх нь хоорондын харилцааг холдуулдаг хамгийн том шалтгаан болдог. Тэгвэл хүүхдүүд ээж аав, асар хамгаалагчтайгаа чин сэтгэлийн үгсээ хуваалцжээ. Байна уу? Байна, байна. Аав, та надтай яг 2 минут байна уу? Байгаа, байгаа. Одоо 2 минут нь байна, аав. Аваа. Аав нь залахгүй. Аа, тэг тэг, аваа. Харин нөгөө миний нэг чиг өрөөлөхгүй гэдэг юм аа. Аваа, би таны бахархлыг ер нь төрүүлж ийсэн үү? Охинороо багсан шүү дээ. Охин хүүхд яасан хөөх юм бэ? Яхаар ийм хөөрхөн охин байдаг надад мөнхийн зөвлөдөг шүү дээ. Хоёр хөөрхөн хүүхдийнхээ хажид яг шилжилтийн насныхаа үед байж чадахгүй тэсэр хатууж хүүгээс хүүхдээс хол байгаа ч өөртөө байн гутардаг шүү дээ. Аав. Аа, яасан. Танд зөндөө их хайртай шүү, аав. Баярлалаа. Миний охин яагаад үлээд байгаа юм? Зүгээр л. Юм юунд нь үлсэн? Сэтгэл санаа тийм таагүй байгаа юм, миний охин. Үгүй ээ, үгүй аав. Өө, цэцэрлэгийн багштай жоохон ууртай ч магадгүй. Байна уу? Байна. Та ингээд ээж миний одоо ямар үед яг бахархаж байсан бэ? Би янз бүрийн өвчин тэмцээнд ороод амжилт гаргаад хичээл номдоо сайн, тэгээд сэтгэлээ хуралтай болохоор багш маш нь багцсан үед багш. Аа. Яа, сандраад байгаа. Хавдаг байгаа. Хайртай шүү. Зөндөө хайртай шүү, ээж, ингээл хайрлаж. Зөндөө баярлалдаг шүү. Ээж нь хөнөөгөө бишээ дандаа үлдчихэж хайртай. Дав гарангууд бишээ үлдчихэж. Тэгээд бахархал. Хайртай шүү, ээж. Таны талгасан хэрэглэгч тавгүй байна. Таны дуу. За, ээж. Намайг юу гэж боддог вэ? Ээж нь хүүгээ юу? Фантай, дайчин, тэгээ бас жоохон зүрүүд, жоохон хисүүтрэн хаяа гаргадаг гэж боддог доо. Ясаа. Аа, зүгээр л. Ээж, Аа. та надад бахарж исэн үе байна уу? Ээж нь юу л тэгэл яаж штэ хайртай юм чи багссан штэ одоо. Яаж юм нөх, ээж нь ажилтай байна. А? Зүгээр үү? А? Миний охин мундаг штэ, дүүнрээ харлаг. Гэрээ цэвэрлэг, мундаг штэ. Чи уйлаад байгаа юм уу? Үгүй. Чи яагаад уйлаад байгаа? Үлээгүй. Чи уйлаад штэ, яаж юм бэ? Юу болсон? Зүгээр үү? Зүгээр. Баяртай байлгүй яадгийн. За за. Аашгүй нэг хүүтэй болоод бөөн баяр болоод гаргасан чамаа. За за, хайртай шүү, ээж. За. Та ингээд намайг дандаа хөгжүүлээд, тэг ингээд дугууланд явуулаад, хүний хүүхдүүдээс дутаахгүй ингээд өсөж байгаа чи амар баярлалтай шүү. Хэн бэ? Би. Имэтэй бас баярлалаа. Хөөрхий, баярлалаа. Мөнгө хэрэгтэй байна уу та нарт? Мөнгө хэрэггүй. Харин бол бид нэг ирэхээр ээж нь баяртай таваран цааш. Юу? За. За за, юм хайртай шүү. Ээж, танаа төрүүлчээ даах харахтаа юу гэж бодож ирсэн? Хөрөлчтэй байна. Тэ. Чи гомдчих хаа. Зүгээр хэлчихээ. За, гомдохгүй үстэй, тий. Үгүй, гомдохгүй. Ээж нь хүүгээ нөө гизэн дахта охин гэж бодож ирсэн байхгүй юу? За. Тэгээд ээж нь мэмэг хөлөх гээ. Тэгээд ээж нь харуул гэсэн чи хөөрхөн охин царай чим шиг. Тэгсэн чи миний үжингүүд урдаас нөх хөөрхөн ээж рүү царвасан байхгүй. Хээ. Тэгээд ээжийнх нь хайр бүрээд хүүгээ хөлтсөн шүү дээ. Цоргоог бол хөхүүлэхгүй л дээ. Чи тэгээ дараа муу дураа өрхөд та намайг голсон гэж хэлдэг. Чи ч ихтэй гомдол тасрахгүй шүү дээ.